Байнгын дарга гишгэмшүүдэд энэ өдрийн мэндийг хүргье. Энэ аудитын дүгнэлттэй холбоотой чуулган дээр бас хэлж байхад сайд нарын эрдэс нэлээд хангалтгүй байсан. Одоо энэ дотор нэлээд олон алдаа дутагдлуудыг аудит гаргаад ирсэн байна. Тэгээд тэдний одоо энэ төсвийн ерөнхийлөн захирагч нар сайд нартай ярих гэхээр сайд нар нь байхгүй. Бага сайд нар нь надад хамаагүй. Тэр босод одоо харьяалагдж байгаа байгууллагууд нь хамаардсан байлаа гэдэг юм яриад идэг. Энэ дээр энэ эрцгийг хангуулж өгөх талаас анхаарал хандуулах боломж байх уу? Жишээлбэл одоо энэ сангийн сайдаас сая аудитын газрын ерөнхий аудиторын одоо дүгнэлтийг танилцуулсантай холбогдуулаад асуухад сангийн сайдын харьяа байгууллагууд 206 байгууллагын 13 байгууллага нь хязгаарлалттай дүгнэлттэй 43 тэрбум төгрөгийн алдаа дутагдал одоо яг энэ аудит хийж хянд шалгаж явах үеэр илэрснийг одоо энэ зас сайжруулж өглөө гэдэг чинь сангийн яамн дээр ийм алдаа дутагдал гараад байхад бусад яамн дээр хаана ямар алдаа дутагдал санхүүгийн хувьд гарахыг одоо энэ тайлан илрүүлнэ өгөхөөс өөр бол хинч илрүүлэхэрэг болчихж байгаа байхгүй. Тэгэхээр одоо энэ ядахтаа хэрэг эрхлэхийн дарга эсвэл сангийн сайдыг байлцуулж иж хэлэлцэхгүй бол бид нар ингээд нэг ярьсан болоод хэлбэр төдийл өнгөрөх гээд байна. Тэгээд одоо энэ сангийн сайдын харьяалж байгаа байгууллага гэж би сая энэ сонслоо 608 тэрбум төгрөгийн алдаа дутагдал энэ аудит хийж явах үед илэрсэн тэрний засаж сайжруул гэдэг ийм одоо зөвлөмж тухайн үед нөгөөд алдаа дутагдлыг сайжруулад явцсан байна гэж ойлгож байна. Сангийн яамн дээр ийм алдаа дутагдaltaй байхад одоо Монгол улс хинээсээ ямар хариуцлага, ямар мэрэгжлийн хариуцлагыг хаанаас нэхэх вэ? Төсвийн байнгын орооны дарга. Одоо асуултанд ингээд хариулах гэр хүн байхгүй. Тинчээ зөндөө л ажил хийсэг. Жахлан сайдыг дуудъя. Жахлан сайдаас асуугаад байгаа юм байна. Ядахтаа хэрэг эрхлэхийн сайд, эсвэл эдийн засгийн хөгжлийн сайд ч юм. Мэргэжлийн нэг сайд байхгүй. Энд чинь бид нар санхүүгийн тайлыг хэлцээд байгаа байхгүй. Зөв шүү дээ. Хэрэг эрхлэхийн дарга. За ер нь сангийн сайдтай хэрвээ сангийн яамтай холбоотой асуугаад байгаа юм бол тий. За хой сангийн сайд яач вэ? Одоо өөрийнхөө асуудлыг орж байх хэрэгтэй шүү дээ. Энд чинь манад дээр болохоор сангийн сайд за яг ер нь бол манад дээр бүх сайд л байх хэрэгтэй л дээ. Болж өгöd яг гэвэл салварын бүгдийнх нь төсөв манад дээр яригдж байгаа учраас. Айлган бот 8 номер сангийн сайд яач. 8 номерын микрофон юм байна. Сангийн сайдны уулзалтад одоо удахгүй орж ирлээ гэдэг чинь би энэ дээр хариулт дээр нь юм байна. Засгийн газрын газар дэд тусламжийн төслүүдийг сангийн сайдын багц дээр явдаг. Энд яг нэг хэрэгжилт нь яамдууд дээр байгаа. Тайлан дээр нэгтгэж байгаа сангийн сайд дээр байдаг. Энэтэй холбоотой засгийн газрын газар дэд тусламжаар 2024 онд хэрэгжсэн 138 төслөтлөөрийн 24 оны санхүүгийн тайланд хийсэн аудитаар нийт 365.1 тэрбум төгрөгийн аудитыг ингээд явцад бол залруулгыг хийсэн. Мөн үүнд бий болсон хөрөнгийн үнцөөрөндөө бүртгэх зэрэг техникийн шинж чанартай залруулгууд гол нь хийгдсэн. Яг ямар нэгэн хууль журам зөрчсөн хууль сүйдэл бол үүнд байхгүй байсан. За үлдсэн нэг 277.4 тэрбум төгрөгийн алдаа зөрчлийн дийлэнх нь 260 тэрбум төгрөг нь хэд хэдэн шалтгаантай. Үүнд эрүүл мэндийн 226 тэрбум төгрөг эрүүл мэндийн яамны Монгол улсад COVID-19 халдвараас урьдчилан сэргийлэх хариу арга хэмжээ авах бэлэн байдлыг хангах төслийн 2024 оны зээлийн ашиглалтын тооцоо нийлэх үгсэн ийм бол шалтгаанаар албан шаардлагыг бол аудитаас өгсөн байгаа. За гэтээ энэ зээлийн ашиглалтыг жил бүр сангийн яамны өрөө удирдлага хэсэг тооцоо нийлж авах барагдуулж ингээд баталгаажуулж явсан. Энэ талаараа бол толгойд тайлбаруудыг нь бол бас өгж ажилласан байгаа. За мөн нүүбийн хүүхдийн сантаа байгуулсан вакцины хүүтэй хэлхээний тоног төхөөрөмж нийлүүлэх 2.9 сая долларын гэрээний хүрээнд 2022 онд вакцины агуулгахыг бол хүлээлгээ өгсөн байгаа. Төлбөрийн үйлдвэрлэл болох 1.6 тэрбум төгрөгийг 22 оны санхүүгийн тайл нь тусгай хаасанд бол 24 оны дахин тооцоо нийлэх шаардлагагүй гэдэг ийм тайлбарыг бол өгсөн байгаа. Мөн Азийн хөгжлийн банкны зээлийн өрөнгөөр нийслэлд хэрэгжүүлж Улаанбаатар хотын гэр хорооллыг хөгжүүлэх хөрөнгө оруулалтыг дэмжих хөтөлбөр төслийн хүрээнд 16.1 тэрбум төгрөгийн
урьдчилгаа санхүүжилт олгосон боловч гүйцэтгэх нь 6% та байгаа та холбоотоор аудитаас бол албан шаардлага бол ирүүлсэн байгаа. За гэхдээ энд бол гэрээний заасны дагуу урьдчилгаа төлбөр авсан бөгөөд техникийн нөхцөл шинжилж авах зэрэг шалтгаанаар ажил удаашралсан ийм байгаа. Tehát мөнгө бол ямар нэгэн байдлаар санхүүгийн хувьд бол мөнгө бол эрсдэлд ороогүй ийм байдалтай байгаа. За гол энэ гадаад зээлтэй холбоотой энэ төслүүдийн иймэрхүү нэг зөрчлүүдийн өмнөдөг бол яг аудит орох явцад бол залруулах энэ дээр бол юунууд өгсөн байгаа. Мөн үндэсний аудитын газраас яг сангийн сайдад бол гадаад зээлийн хэлцээрийг улсын төсвийн шингээх чадвар хэрэгжих хугацаа хөрөнгөний үр ашигтай уялдуулан төлөвлөж ашиглаагүй их үүсрээс үүсэх зарлыг бууруулах, тусдаа хэмжээний хэрэгжилтийн хувьд суурилсан санхүүжилтийн зохицуулт сайжруулах, дотоод хяналтцааг бэхжүүлэх гэдэг ийм бол зөвлөмж гэсэн. Энэ дагуу бид холбоотын яамдуудад нь бол өгж байгаа. Энэ гадаад зээлсэнж хэрэгжүүлэх төслүүд дээр бас үндэсний аудитын газраас болон тухайн нөгөө санхүүжүүлэгч олуулсан байгууллагуудаас давхар хяналт хийж аудит хийж явж ингэж ажилладаг байгаа.